За маш товчхон санал хэлчихэ. Төрөн сангийн сайдаас асуусан хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зардал хуулиараа тооцоод үзэхээр нийт төсвийн 0.5-аар 130 тэрбум төгрөг уулна бол байх хэвээр. Тэгээ сая андуурааг бол 3.5-аар хэлчлээ. Тэгэхээр бүх энэ төсөв захирагч нартай хуулиараа олгогдсон үүргийнхаа дагуу тэр 0.5% зардлыг гаргаа гэдэг байдлаар энэ төсөвт оруулж болох уу? Одоо энэ утааны үйлрэл гэдэг энэ хүмүүс бас нэлээд асуудал тэгдэгэд байх шиг байна. Утааны хордлогын улмаас энэ утаагийн дийлэхгүй ма гэж бодоход тэр хордлогыг одоо сааруулах. За хуулиндаа байдаг ажилтнуудынхаа тэр уушиг эрүүл мэндийн үйлчлэг жилд одоо яг ийм үед бол дор ээж 2-оос доошгүй удаа хийх хэрэгтэй. Тэгээ ийм байдлаар нэг шийдэж болохгүй юу? Тусгаалan зардал бол одоо мэдээж бол тавихгүй. Төсөв дотор нь байгаа төсвийнхаа 0.5% ингээд шийдэе гэдэг байдлаар бүх төсөв захирагч нарт улсын хурлын одоо төсөв дагсан тогтоолоор тийм чиглэл өгөө шийдэх боломж гаргаж өгөөч гэдэг юм санал хэлмээр. За бол. Пүрэвчүүний сайн зөрөгшөн.